За сайн бацхан танин мэдхүн ер нь олон төрлийн сэдвтэй мэдхгүйгээ асуу гэж шоу маань ингээд эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээ мэдхгүйгээ асуу шоу маань бол Zaya and Rusty гэж YouTube сувг дээр Facebook хуудас мэдээлэл нь яваад явах юм аа. За тэгээ шинэ шоуны маань эхлэл энэ өнөөдрийн дугаар болж байна. За тэгээд энэ шоу маань энэ одоо төсөлт маань ямархуу зоригтой вэ? Ямархуу? За энэ бол Монгол тий танин мэдхүн бас яг ийм подкаст ч юм уу нэвтрүүлэгч юм уу битэрийн үед бас ингээд дарахаар жоохон хомсдолтой юм санагдав. Өөрөө айгүй тий дуртай бүх төрлийн юм сонирхтой хоёр төрлийн юм байгаа. Тэгээд ямар ч танин мэдхүйн веб шоуг ямар ч эхлүүлэл үзье гэж бодож байна. Ингээд хамгийн ихний сэдв бол өвлөө либи надам одоо эхэлж байна. Тийм учраас өвлөө либи та бүхэндээ өвлөө либи тухай мэдээлэлүүд хүргэж бодлоо. Тийм тэгээд юу маань бол суваг маань бол Zaya and Rusty гэдэг суваг байгаа. Тэгээд яваа явандаа олон төрлийн өөр төрлийн тий контент юмнууд нэвтрүүлэг подкаст шоу нуу гараад явна. За одоохондоо бол мэдхгүйгээ асуу гэдэг шоун дээр ерөнхийдөө суурилж тий одоо бол явна. За тэгээд ихний дугаараар сай цагаан хэлсэнчлэн өвлийн Олимпийн талаар 24-р өвлийн Олимпийн талаар бол бэлдсэн байгаа. Тэгээд шоуга эхлүүлцгээе. За тэгээд шоу эхлэх өмнө та бүхэн маань одоо шоу сууг маань Facebook хуудас маань шинэ байгаа учраас лайк дараараа description хэсэг дээр бүх линкүүд нь байгаа. Facebook дээр лайк дараараа за энэ сууг дээр маань subscribe дараараа олон мэдээлэл юмнууд зогсоо зоогоо улам одоо итгэвтэй явна. Тим учраас лайк дараараа. За тэгээд Instagram дээр бас дагаараа одоо доор нь ингээ Instagram хаяг нь гарч байгаа бох дагаараа. За тэгээд өнөөдрийн юугаа эхлэе? Сэдв рүү гоо. А сэдв рүү дахиад ганцхан мэдээлэл. А ийм битэр ингэж тохирсон ба. Мэдхгүйгээ асуу болохоор ер нь мэдхгүйгээ асууж байгаа. Тэгээд бит хоёр өөр өөртөө ингээд нэг дугаарыг нэг нь ерөнхийдөө хариуцж бэлдэнэ. Тэгээд тэр мэдээж илүү мэддэг сэдвээ бэлдэнэ. Тэр нөхцөлд арай илүү одоо мэддгүнч гэх юм уу да тий. Нөгөөтх нь гэх юм уу хөтлөөд явж байгаа. Өөрөөр хэлбэл өнөөдрийн дугаарыг заяах манд бэлдсэн байгаа. Тэгээд би өнөөдөр хөтлөөд явна. Өөрөөр хэлбэл би мэдхгүй нь мэдхгүйгээ асуух хүн би байгаа. Тэгээд үзэгчдэг ахмад асуугаад явна гэсэн ойлголттой юм шүү. Тэгээд энэ бас нөө веб шоугаас хий гэж бодсон бас олон шалтгаан байгаас нэг нь манай баажи явсан. Яс гэсэн. Би нөө Шотландоос ирээд уцаар ирэхгүй. Өө энэ миний подкаст маягийн юм хийх гэдэг нөө Европ яваагаар гэдэг. Тэгээ Европ яваагаар подкаст нис чинь. Манай подкаст Монгол номер 1 гэдэг шууд эхлэхгүй юу? Ой мэдэн шүү дээ Монгол номер 1 яа болцсон уу гэж. Болцсон би тэр зүгээр хийгээд үзье гэж чинь Монгол номер 1 болцсон. Тэгээд ер нь бол ийм танин мэдэх юм бас подкастыг нь Монгол номер 1 болчих юм лөө гэсэн ботоод бас хийж байгаа шүү. Тэгээ хэм мэдхгүй тээ. Тэгээ ямар ч байсан тэгээд олон төрлийн сэдвүүд хөндөн гэж бодож байгаа. Тэгээ зөвхөн спортоор зогсохгүй урлаг, нийгэм, улс төр түүх маш олон төрлийн юмар бэлдэн. Ас дээрэс нь мэдхгүйгээ асуу гэдэг нь битээр ингээд бүх юм мэддэг хүмүүсийг хариулаад байгаа даа биш. Энийг бэлдэх нь процесс нь өөрөө битээр өрөөд маш сонорхолтой мэдхгүй юм аа. Суралцж байгаа юм процесс болох юм аа. Тийм ч учраас нөгөө мэдхгүй нөтлнө гэдэг нь тийм шалтгаантай. За тэгээ нуршгаа болъё. Юугаа эхлэлээ те. Сэдвээ эхлэлээ. За өвлийн олимпийн талаар өнөөдөр яхаар бэлдсэн байгаа. Одоо энэ дугаар анх гарч байгаагийн одоо дараагийн өдөр өвлийн олимп яах чинь 2024-нд 28 цагаас одоо нээлттэй үйл ажиллагаа болох гэж байна аа Бэйжингт. За тэгвэл өвлийн олимп юу н хизэнээс ихэссэн ямар түүх үүсэл гаралтай байсан гэдгээс эхлэх үү. За тэгье. За өвлийн олимп за зуны олимп бол 1896 онд орчин үеийн олимп эхэлжсэн бол өвлийн олимп бол үүнээс бол бараг 30 жилийн дараа тийм 1924 онд эхэлжсэн. 1924 онд бол одоо Францын Шамоныг одоо Альпийн орон дор одоо Монголын ноён оргилууд нь шүү дээ. 4702 м өндөр 8 гэдэг лөө тийм өндрөөс нэг яг хоохон байдаг тийм Швейцар болон Франц Италийн хил ойролцоо гэдэг Францын хот гэдэг. Ингээд Францын энэ хот дээр болоо шамонод ямар ч өвлийн олимп анхны олимпийн наадам эхэлжсэн. За түүнээс өмнө өвлийн олимпийн спортууд байсан. Одоо хоккей ч юм уран голголт ч юм тийм энэ спортууд бол зуны олимпийн наадамд ордог гэсэн. Жишээд бол уран голголт бол 1908 оны Лондонгийн олимпиад, хоккей 1920 оны Антверпний олимпиад ч юм уу тийм Бэлэд одоо болж байгаа нь л ерөөдөө орж исэн дараа нь 1924 онд өөрсдийнхээ үндсэн орох ёстой олимпиадд ороо явжсэн түүхтэй байдаг. За тэгээд өвлийн олимп бол 1940-44 оны олимпиад дэлхийн 2 дугаар данаас олж өндөжсэн. Одоо хоёрхан тохиол өндөжсэн тохиол байдаг. 1994 оны Лили Хамрын олимпиас бол эхлээд өөхөдөө
Олимпийн наадам нь өвөл зүнг салсан. Урд нь дандаа 1 жил болдго гэсэн. Тэр их сонирхолтой байл. Вирус дээр гэж мэдж байгаагүй юм байлаа. Бас айгүй сонирхолтой байлаа. Тий, одоо жишээл 64 онд Монголчууд анхны Олимпийн наадамд оролцсон гэж тэгдэг Токиог л тэгээ үндэ хамгийн анхны Олимпийн наадам 1964 оны өвлө Олимп байсан. Инсбрук тий. Инсбрукт болжсэн өвлө Олимп. Тэгэхээр Монголчууд энийг бас маш олон нэвтрүүлгүүдээрээс ингээд асуулт нь худлаа гэдэг хариулж байгаа гэсэн Токиог явьчихдаг тий. Тэгэхээр ийм нэг түүхөө тэгэхээр 92 оноос юм Лили Амраас ямарцсан. 94 оноос бол ямарцсан. Өөрчлөгдсөн байдаг. Хамгийн гол Олимпийн наадмын зохион өвлө Олимпийн зохион байгуулсан бол Америк нэгдсэн улс байдаг. Америк нэгдсэн улсын Lake Placid 2 удаа. За, Squaw Valley болон Salt Lake-аар нэг нэг удаа авсан. Salt Lake бол 2002 онд Олимпийн наадмын хамгийн сул Америк нэгдсэн улсаас бол зохион байгуулж ирсэн байдаг. За, 76 оны өвлө Олимпийн наадмын сонирхолтой байдаг. 64 онд Инсбрук зохион байгуулсан. Тэг чи 76 онд Америк нэгдсэн улсын Денвер зохион байгуулсан чинь Денверийн нөгөө юунууд хотын орсон сугчд эсэргүүцсэн. Маш их үргүү зад болно ингэн тэг нэг боо юм болоод. Олон хүн ирэндээ. Тий, тэгээд өнөг арчлсан ус яг санал оруулах юм шин. Тэгээд Олимпик авцсан байдаг санал оруулалт явуулсан чинь Денрутын иргэдийн 62% нь Олимпийн наадмыг эсэргүүцээд тэгээд Денрут Олимпийн наадмын зохион байгуулах одоо боломж үүсэ. Тухайд бол яг Америкийн Солт Лейк ч юм авъя гэдэг. Бид нар авчий гэдэг өсөлтөө тавьсан боловч олон улсын Олимпийн хороноос ерөөхдөө уралдаж байгаа энэ Олимпийн наадмыг 64 он зохион байгуулсан Инсбрук руу дахин шилжүүлжсэн. Тийм учраас Инсбрук маш ойрхон одоо Олимпийн наадмыг юм зохион байгуулжсэн түүхтэй байдаг. Тэгээд энэ одоо Бээжинд Олимпийн наадам болно. Бээжинд болох Олимпийн наадам бол өвөл зүйн Олимпийн наадмыг авч байгаа анхны хот болж байгаа онцлог байна. Түүхэнд тий. За өвлийн Олимпийн тэгвэл эхлэх үед бол тийм үү. Тэгвэл өвлийн Олимпиад яг монголчууд анх хизээ оролцож байсан. Ер нь өвлийн Олимпиадтай монголчуудын мантай спортын талаас яг оролцоо түүх амжилт ер нь ямар байд юм бэ? За манайхны Олимпиадлэр ер нь өвлөлийг ярьдггүй шүү дээ. Зуны Олимпиад яриад яг бол зуны Олимпиад манайх амжилт үзүүлдэг. Өвлийн Олимпиад амжилт үзүүлдэггүй одоо медаль авдаггүй гэдэг тий. Манайхны хувьд бол хамгийн анхны оролцсон Олимпийн наадам нь бол одоо өвлийн Олимпиад зуны хойш энэ бол Инсбрукийн Австрид болсон өвлө Олимпиадыг за 1964 онд болоод Монгол улсын бүр хамгийн өргөн бүрэлдэхүүнтэй бүгд тухайд явжсэн мэлээ. 13 хүн. Тэгээд 10 эрэгтэй, 3 эмэгтэй. Тэгээд биатлон, тишүүр, цааны төрөл явжсэн. Цаана одоо уулын цаан биш нэ юу? Гүйлтийн цаана гэх тийм. Зарим тамирчид нь бүр биатлон, гүйлтийн цаана хойлонд бүр оролцсон юм байл шүү дээ. Тэгээд яг хуу манах дөнгөж нөө эхэлжсэн учраас нэг цанаар уралдаа биатлоноор бодтой дүүс учраас нэг нь салж болох юм байна. Тэгээд орж исэн бэлээ. Тэгээд Монгол улсын гавьяа тамирчин Ламжав монголчуудын өвлө Олимпийн хамгийн одоо өндөр амжилтыг 3000 м-ийн тишүүрийн төрөлд бол тогтоож исэн бэлээ. Одоо 28 тамирчин 20 орж исэн гэх тэгээд энэ бол одоо Монгол тамирчдын хувьд бол одоо өвлө Олимпийн дүүгэнд одоо хамгийн өндөр амжилт гэх юм уу 20 дугаар байр гэдэг бол өөр айгүй том амжилт. 28-аас 20 гэдэг бол ерөөхдө тун дагуу Ардны Герман Пош Мош лаглаг усууч орсон байгаа хөөхгүй юу? Бас өвлийн спортын мундаг усууд тий. Тий, орсон байсан. Тэгээд 1976 оны өвлийн Олимпийн наадам юм монголчууд бол өндсөн байдаг. Яагаад өндсөн бэ гэсэн чинь яг өвлийн Олимпиадээс 2 хоног юм намын төв орноос тогтоол гараад энэ өвлийн Олимпиад орох ямарч ашиггүй байна аа. Одоо болёо гэд. 76 онд манай монголчууд идэв гэж өнжилжсэн тохиол байдаг. Тэгээд яг өвөл зүний Олимпиад бол оролцсон тоо нь яг адилхан байдаг. А зуны хот 1980 онд өндсөн байдаг. Улс төрийн шалтгаанаар 76 онд бол монголчууд ямарцсан өөртөө одоо шалтгаанаар ямарцсан тийм ороогүй. Өөрөө сонголтоор байсан байт. Ингээд 15 дахь удаагийн өвлийн Олимпийн наадамд одоо монголчууд оролцож байна. За манай Монголоос бол ач холбогдох инх туул хоёр бол одоо гүйлтийн цааны дуралд ямарцсан удаа Бээжин Олимпийн наадамд оролцсон хоёр тамирчиндээ амжилт хүсэн ямарцсан тийм Монголын тамирчидтай амжилт хүсэн тийм бас мундаг амжилттай. Ер нь Олимпич өөрөө оролцсон гэдэг өөрөө л нэр төр тийм том амжилт байдаг. За тэгвэл юу яадаг штэ? Спорт улс төр нийгэм за энийг нэг микрофон барьж сороо. Тий. Спорт улс төр нийгэм ер нь урлагч гэсэнтэй ер нь цааш холбоотой л байдаг ихэнх нөхцөлд тий. Тэнгүүт өвлийн олимпич өөрөө зүйл холбоотой улс Америк хоёрын хүүтэн дайны үе мэдээж ярьж байсан юм байгаа. Тэр үед маш том өрсөлдөөн байдаг байсан шүү дээ. Өвлийн олимп бол хоккей за тэгээ бас бусад спортуудаар тэрний талаар та нэг сонирхолтой хэдэн мэдээлэл ч юм уу тий. За энэ бол хоккей энэ яг нь хоккейн хоорондын одоо нэг одоо өрсөлдөөн тий. За зүйлт холбод улс Канада Америк гэж хэлсэн дүр тий. Одоо мэрэгжлийн одоо спортын холбод эдний хоорондох өрсөлдөөн бол монголчуудын хувьд бол ялангуяа одоо манай аав манай одоо ах нарын хувьд бол айгүй том юу гэдэг шүү дээ тий. Том байр суурь үздэг. Ягаад гэвэл тухайн үед үздэг хамгийн том одоо нөө цуврал нь одоо тэр цуврал байсан. За тэгэд хоккей ягаад ингээд алдартай болсон мөчлөр хөл өнгөрийн нэрч идж хорд өрсөлдөөр хорд хойлоо муу тий. Орсон жоох юм. Ялангуяа тэр үед. Яг л зөв зөв тийм ээ. Орсон талаас арай. Сагсаар өрсөлдөөр Америкн Канадад нийлээд тасархаад хоккей энэ хоёр үед л яг ихэд өрсөлдөж болох төрөл юм байсан.
Тэгээд өвлийн олимпиад хоккей 1920 оноос ороод зөвлөлт холбоот бас 56 онд орхоос өмнө Канадад нийт 7-6-г нь авцсан салтам даа. Дондор нь хамгийн сонирхолтой нь Их Британь төрүүлсэн байдаг. Яаж явж байгаа төрүүлсэн гэдэггүй тэр одоо. Сонирхолтой. Тийм Их Британь төрүүлсэн байдаг. Тэгээд 56 он зөвлөлт холбоот орж ирснээр нөө нэг Канад Америк гэж юусоо байхгүй болсон. Тэгээд тийм төх одоо эхэлсэн байдаг тийм. 88 оноос бол ерөөхдөө мэрэгжлийн олимпиг олимпийн наадамд оруулнаа гэдэг шийдвэр гарсан. Хош буюу 1900 тий. Юу сагсан дээр ч сая тэгсэн. Яг нэг дүрм гараад тэгээд нөө NBA-ийн 92 онд ордош мөрөөдөн тий. Тэгээд 1992 оны Олимпиас хош мэржлийн тамирчин хоккейчд болон юунод орж эхэлсэн байдаг. Им түүхтэй байдаг. За тухайн 92 он бол айгүй онцлогтой. Эмэгтэйчүүдийн хоккейг бас анх удаа яасан байдаг. Зохион байгуулах боломж гараад 98 оны Нагааногоос нь юу асан? Медалийн төлөө өрсөлдөв тий. Өмнө нь жоохон зүгээр нэг үзүүлэм байгин тий. Бидний бас бол 98 оноос Нагааногоос орсон эмэгтэйчүүд медалийн төлөө өрсөлдөв болсон байдаг. За 1948 он би яг хоккей ярьж байгаа чинь жижиг жоохон дөршил тавьж байгаа шүү. 48 оны өвлийн олимпийн наадамд нэг сонирхолтой түүх болсон. Америк нэгдсэн улсын шигшээ хоёр холбоотой байсан одоо. Тэр хоёр холбооноос тамирчид явуулаад олимпийн наадам дээр Монголын спорт дээр холбоош яг одооний манай холбоошгүй байхгүй. Хоёр холбооноос хоёр баг явуулаад олимпийн холбоонд орчих маргаан бас. Нэг ус хоёр баг өгдөрсөн. Энэ дэлхийн олимпийн түүхэнд цорын гас тохиолчих өгөр. 48 онд гэсэн тий. 48 онд. Тэгээд нөгөө чи хоорондоо ингээд алийг нь оруулах уу гэдэг олимпиаро хорлож оруулж хаад Америкийн мэрэгжлийн хоккей холбоо багийг нь оруулна. Тэгээд нөгөө холбоо нь болохоор юу басна? Нилээ маргаан дэгдсэн байгаа. Уу бид нар няхал хэдэр орт ингээд. Тэгээд 48 оны олимпиад ямар ч Америк нэгдсэн улс ямар ч хоккей баг нэг тэгж орж исэн тохиол байт. Энэ одоо сонирхолтой энэ хоёрын түүхэнд. Тэгээд 56 онд ингээд юу нөө зөвлөлтүүд орж ирээд нөгөө Канада Америкуд чинь бүгд ингээд бодоолгоод гэсэн байна л да. Тэгээд нөгөө чи хоорондоо ингээд одоо нөгөө тедрэч яах гээд яг хав 60 онд бол Америк нэгдсэн улс төрүүлсэн байдаг зөвлөлт холбоод ус олжсэн. Тэрнээс цаашаа ингээд зөвлөлт холбоод ус тосролтгүй ингээд ер нь хэдөө ингээд 6-агийнхан 5-ыг авцсан байдаг ч юм уу тий. Тэгж авч жагаад 1980 онд одоо золгосон байдаг. За энэс өмнө нөгөө бидрээр ярьд байгаа одоо Summit series гэж байгаа тий. Summit series гэж байгаа. Яг хав супер series гэж яддаг одоо супер цуврал гэдэг тий. Энэ цуврал 1972 онд болсон байдаг. 1972 оны тэр чи 9 сарын 2-ноос эхэлсэн мэт шүү дээ. 8 тоглолтын эхний 4 нь Америк нэгдсэн улс болсон Канадад, дараагийн 4 нь Лүгш нэгт Оршо холбооны тухайн зөвлөлт холбоот улс болно гэдэг. Ийм Москвад болно гэдэг. За тэгээд энэ тоглолтууд болж ирсэн дээр тухайн үед бол яг нэг сонирхчийн баг нь Олимпийн наадамд хожигдсон учраас Америк Канада яг мэрэгжлийн баг зөвлөлтийн нэг лаг багтад оолсон мэдэг. За энэ нийт 8 тоглолтоос бол яг Канадад үтер чи тэ. Америк Канадын одоо мэрэгжлийн баг нь 4 удаа ялж, зөвлөлт холбоот ус 3 удаа ялж, 1 удаа тэнцсэн. А бас тийм тохиол байсан. Тий, тийм тохиол. Энэ 8 тоглолт ямарцсан юм юу те. Болдог. За тэгэд энэ юун дээр болохоро 8 суулт дээр хамгийн өндөр оноо бол Фил Спезито гэж. Одоо Бостон тухайн Бостон Брюинсийн тоглогч авсан байдаг. Тэгэд 13 оноо, 7 гол, 6 одоо голын дамжуулт. Токоч оноогоор тоттсон шүү дээ. Голын дамжуулт гол хоёр чинь нийлүүл оноогоо тэр нь өөрөө хамгийн чухал өндөр статистик болоо авчдаг. За Орсын тухайн зөвлөлт холбоот улсаас бол Спартак Москвагийн Александр Якушев гэж тамирчин 11 оноо авсан байдаг. 7 голтой 4 удаа гол дамжуулалттай тийм. Аа тэгээд яг хоёрт яг хоо Канада Америкуд эхний 2-3-ыг авчиж байгаа. Якушев хувьд бол дараа нь ярихуд яг бичиж байгаа. Зөвлөлт холбоот улсаас бол хамгийн өндөр оноог нь бол энэ тамирчин авсан байдаг. За тэгээд 1980 оны олимпиад дээр одоо манай үзэгч бол Miracle гэдэг лаканод шүү дээ. Хэр Брукс гэдэг тасалж болооч. Америк нэгдсэн улсын түүхэнд хамгийн залуу багийг авч ороод зөвлөлт холбоот улсын супер баг нөө Харламов, Трэджасан тэр чинь 80 онд бол 4-3 хайрцан дараа тийм хоцсон тохиолдол. Тэр одоо нөгөө Америкийн спортын түүхэнд одоо хамгийн одоо ямар санда Miracle гэдэг нэртэй одоо гайхамшиг гэх юм уу тийм нэртэй кино урлагддаг яг түүхэнд одоо байнгын дурддагдж яригддаг бас том. Тэр одоо Miracle байхаас аргагүй. Маш залуу баг одоо Youngs team гэж байгаа шүү дээ тийм Америк нэгдсэн улсын бүх цагийн түүхэнд хоккей. Тэгээд тухайн зөвлөлтийн хоккейч ямар супер байлаа бүр хинц зогсоогдчихгүй амар байсан. Тэгээд энэ багийг ямар цоцсон дээр тухайн Олимпийн наадмын системээр нөгөө ч хоёр талдаа ингээд группээс гарч ирээд шилдэг дөрвөн баг нь сүлд үлдээд энэ дөрвөн за яг Америк Шведтэйгээ хэсэгтээ тоглолцсон. Зөвлөлт Финландтайгээ хэсэгтээ тоглолцсон учраас нөгөө хоёртоо тоглохгүй 2-2 тоглолт ингээд. Тэгээд энэ хоёр хамгийн ихний тоглолт болж ирсэн юм бүр яг финал биш. Тэгээд хоорондоо тоглоод Америк нэгдсэн улс 4-3 хайрцаг дараа очиход Эризоны гээд Америктар гарчсан капитан тийм Эризоны хамгийн өндөр оноо сүүлийн голыг оруулж хожижсэн. Тэгээд Америк нэгдсэн улс дараагийн тоглолтонд Финландыг хожоод тэгээд ямар ч олимпийн наадмын алтан медаль нь авчихсан. Ерөөхдөө яах юм бол ийм юутай. Тэгээд яг энэ хүүтэн дайны үе за тэгээд Америк Канада болон зөвлөлт холбоот улсын өрсөлдөөн би микрофон ингэж тийм өрсөлдөөн энэ бүх яг бас нэг юмтай давтсан байна л да. Юу гэхээр энэ үед за зөвхөн Америк хөгжилтэй орон гэлтгүй ерөн дэлхийд арай нэг
зургт гэж юм радио гэж юм илүү хөгжөөдөр ялангуяа зургт те илүү хөгжөөд одоо төрсээр үзээ шууд ингэж олимпик үзэх ялангуяа өвлийн олимпик үзэх боломж нэлийн ихсэжсэн байх тэр цаг үед гэж таарсан байх а одоо 50 60 70 80 он те тэгэнгүүт энэ тэрийг дагаад юу гарч ирдэг мэдээж нөө эдийн засаг одоо реклама маркетинг а тэр бүхнээс гадна одоод гарч ирдэ те а яг мэдээж бүх одоод нь зөвхөн энэ үед гарсан гэж байгаа юм биш гэхдээ эхлэн болсон баг ер нь альч спорт юм те хөлбөмбөгч гэсэн айлхан штэ а тхиим болохоор ер нь таны хувьд одоо онцлог өвлийн олимпийн түүхэнд одоо шилдэг тамирчид юу байдаг вэ яг одоо бид нар хөлбөмбөг одоо хөлбөмбөгийн яг Роналдо гэж таардаг штэ те тэр шиг тийм одоо онцлог сонирхолтой тамирчид ямар спортод ямар гоо тамирчид байдаг вэ за ер нь бол одоо бид нар зуны олимпийн наадам гэхэлээр нэг Карл Льюис Майкл Фелпс гэж одоо те лаглаг тамирчид ярддаг штэ те Усайн Болт гэдэг Усайн Болт за нэг бол одоо Лариса Латини наа гэдэг ч юм уу те а өвлийн олимпийн түүхэнд бол ерөөхдөө Норвег гэдэг ус бол бүтэн дамгаалдаг А нөрөөгүүд дээрээс нь олимпийн наадамд нэг олимпийн наадамд хамгийн гол алтан медалийг сая өмнөх Пинчан олимпийн наадамд 14 алтан медаль авч тогтоосон байдаг. Хөөх цаа. Тэгээд өвлийн олимпийн хамгийн супер 3 тамирчин гурвуулаа Норвегийнх. Аа. За хамгийн супер тамирчин бол Марит Бьоргны дэмгэхтэй юм бит энэ нэг сонирхолтой. Ирчүүд ерөөхдөө спортын одоо бүх цагийн юм дээр ноёлтой шүү дээ хамгийн олон илүү доктортой амжилт гаргадаг ч юм уу. Түүнээс өвлийн олимпийн түүхэн дээр эсэргээр үе Марит Бьоргн гэж одоо Норвегийн тамирчин, эмэгтэй тамирчин, санай тамирчин байдаг. Тэгээд 15 медаль авсан 8 алтан медаль. Тэгээд 15 медаль нь өвлийн олимпийн дүнд хамгийн олон медаль. Дээрэс нь энэ Пинчан олимпийн одоо хонгийн сүүлийн олимпийн танд 5 медаль авсан 2 алтан медаль. Урд нь бол Ванкуверт 3, одоо Сочид 3 алтан медаль авсан байдаг. Энэ бол өвлийн олимпийн хамгийн алдартай тамирчин нөө. Хүмүүс зуны алдартай тамирчдыг мэддэг бол өвлийнхийг төлөйлэн сайн мэддэггүй те. Тийм шүү. Тийм. Тэгээд ийм тамирчид. Энэ тамирчин бол хамгийн нэг одоо бас нэг харамслаг юм байдгийг түүгүүд. Тэр нь ихээр 2006 оноч Торино олимпик тийм. Торино тийм. Торино олимпийн тамирчин оролцох байсан болж байна. Бронхит тийм. Тэрнээсээ болоод ерөөд оролцож чадаагүй. Тэгээд ямар ч оролцохдоо нэг жоо муу амжилт олсон ч юм уу. Тэр ихэд одоо эрүүл гайгүй байсан болол одоо бүр бодоолох нь шүү дээ. Одоо энэ амжилт бол тийм. Тий, нэмэгдэх байсан тийм. Нэг зуны олимпийн эдтэй бүр зэрэгцээд бүр нилэн дэше ороод ирэх юм ба. Тэгээд 2009-оос 10 оны үед нь Астон байж тийм одоо Бронхит Астон тэрийг ерөөдөө эмчлээ. Тэгээд ерөөдөө 10 оны Ванкувер олимпиадд оролцож байсан түүхүүдийг. За, хоёр дахь манай тамирчин нь бас хэлжсэн Норвегийн дээр. Гэтэл энэ тамирчин бол биатлоны тамирчин манай үзэгчдээ бол төдийлөн сайн мэддэж байгаа хэрэгтэй. All Ener Bjorn Dahl. Тэгээ яг өвлөөлөөр мэддэг миний үзэг гэдэг юм шиг тийм үл яг Bjorn Dahl. Энэ монголчууд бид нар юу яах их монголчууд их юу яах дуртай санагддаг те нэг биатлон үзэх их дуртай санагдаад байдаг нэг жоохон багаас ш Оросын нэвтрүүлэлээр дээр гардаг байсан суугаар тэгэд биатлон өөр их сонирхолтой спорт гэдэг тэр дундаа Bjorn Dahl нь бол бодо бүр домгон шүү дээ энэ спортынхоо тий дээрэс нэг монголчууд нэг өвлийн олимпик зуртаар гарч ирсэн үзэж ирсэн үетэй давхцсан юм шиг байна Bjorn Dahl-ны энэ одоо супер амжилтууд энэ юмуд нь тэгэд King of биатлон гэж одоо нэртэй одоо биатлоны хаан гэдэг нэртэй. Тэгээд яг Bjorn Dahl-ийн сул талд нь жоохон муу буддаг. Гэхдээ нэг гулгалт цаатай. Тэргүүр одоо аюу алдартай. Тэгээд Олимпийн наадамд бол Bjorn Dahl-ийн хувьд бол нийт 8 алтан медал авсан мэт дэлхийд нийт 19 одоо дэлхийн ор төрүүлсэн. Өндөр супер амжилттай юм. Биатлоны тамирчин маа. Тэгээд биатлоны бус тамирчинс одоо нөө Франц Мартин Фуркат шүү дээ. Фуркат л ерөөхдөө медалаараа гайгууд төгөх. Бусд нь бол дандаа даблд болдог ч аахгүй байна. Бус тамирчны хувьд бол дандаа Олимпийн наадамд бол ерөөхдөө даблд болдог юм одоо түүхтэй. За дараагийн тамирчин бол бас Норвегийн тамирчин Bjorn Dahl-ий гэдэг. Би нөөрийн хүүхдөд андуурдаг байсан. Bjorn Dahl. Тий, Bjorn Dahl-ий цаных All Ener Bjorn Dahl гэж байгаа. Энэ болохоор биатлонох тий. Би андуураад явдгаас тий. Bjorn Dahl-ий бол миний анх одоо өвлөлийн бос анх одоо мэдсэн хамгийн одоо шүтэж ирсэн хамгийн алдартай тамирчин байсан. Энэ цаны тамирчин Норвегийн. За бас одоо эрэгтэй тамирчин тий. Тэгээд 12 медаль авсан байдгийг 8 алтан медаль авсан байдаг. За тэгээд юу атсан мэдэг 41 настай энэ тамирчин байгаа тэгээд нөгөө юуны Bjorn Dahl-наас гадна нөгөө юу байдаг штэ Оросын нөгөө уран гулгалтын нэг тамирчин байдаг чи хэн бэлээ их од байсан штэ Ирина Роднина юу ишээ эрэгтэй нэг хэн бэлээ дэ энэ Алексей Ягудин гэж байгаа Ягудины дараа нэг Евгений Плюшенко а Плюшенко ч бүр айгүй од байсан штэ тэ Плюшенко од байсан тэгээд яг уран гулгалтынхаа яг нэг юу гэдэг чимдэ Олимпиас олон медаль авах тийм тохиол ийгүү баг од яг уран гулгалт руу орох юм бол тэгээд Ирина Роднина Алексей Ягудин Плюшенко дандаа оршууд орж ирнэ л да одоо энэ Пёнчан болон энэ Бээжинг олимпиадд Оросын уран гулгалт бол тэр супер уу га штэ За тэгээд сүүлийн нэг тамирчин. Энэ тамирчин би ягаад энэ дөрөв тамирчин оцсоо. Энэ тамирчин бол медалаар эдэрт бол төхөхгүй тамирчин л да. Тэгтээ нөө нэг олимпиад ороод нэг медаль авдаг төрөл байгаа шүү дээ. Эдэрчин бол 2-3 төрөлд ороод ингээд 5-6 медаль авах боломжтой. Аа нэг удаа нэг л олимпиад оролцоод нэг л медаль авдаг энэ төрлөөр бол.
одоо Армин Цог гэлэр гэж одоо Италийн амирч юм байдаг. Люж гэж одоо дотроо скелетон люж бобслей гэдэг чарах нэг гурван төрөл байгаа шүү дээ. Энийг люж гэдэг ингээд дээш хараад уралдаж байна. Яг чинь эйгүү хөвтдөг тийм яг чарах нь скелетон бол доош хараад ингээд урагшаагаа доош хараад хөвтдөг. Арай жоохон хүнд хүн. Бүр аюултай. Бүр аюултай. Тэгээ энэ төрлийн амирчин байдаг. Тэгээ Цог гэлэр бол нэг Олимпийн 6 олимпиад оролцоод 6 олимпиад медаль авч ирсэн. 2 алтан медаль авсан Итали амирчин мэдэг. За хүмүүс бол Оросын амирчин сонирчч магадгүй тийм. За Оросос бол одоо Райса Сметан Сметанина гэж одоо зүйл толгойд уусын тухайн үеийн тамирчин цааны төрөлд 10 медаль авсан байдаг. Энэс бол 4 алтан медаль. Энэ бол зүйл толгойд бол буюу Оросын холбооны усын нэгдүгээр байгаас хамгийн олон медаль авсан тамирчин байт юм байна. За тэгвэл тамирчтын үед юм байдаг бол яг Олимпийн түүхэнд болж исэн сонирхолтой одоо тохиолдлууд ч юм уу мэдээллүүд ачаалтай мэддэж зөндөө байгаа тийм одоо одоо энэ ч одоо баг 100 жилийн түүхтэй болох гэж байна. Арайч зүйл. Тэгэхээр А тиймэрхүү юм надад сонирхолтой мэдээлэлд юу байдаг вэ? Болж исэн юм тохиолдлууд. За сонирхолтой юм ч юм уу те. Сайхан базаал ярьчих. За. Тэгвэл мэдээж ярих юм бол их байгаа шүү дээ. Зүгээр төөхөн хийдэг дуртагд те. За юу вэ? Тэ өвлөдийн бид нууд хэд хэдэн гоё сонирхолтой түүхүүдийн угаасаа нэг 5 10 минутанд гоё үзэгчтэй гоё хүргэн те. Тийм нэмэлт бичлэгүүд те. Би бол ерөөхдөө толчхонд ярьчих. За Америк нэгдсэн улсын намч ED Eagle гэж тамирчин байдаг. Энэ намчин өвөл зүүн Олимпиад хойлонд алтмдал авсан дэлхийн түүхэнд цорын гас тамирчин. А ямар спорт? 1920 онд боксинг хөнгөнд алтмдал авсан байгаа. Тэнгүүдээ 32 оны Сол Лейк Олимпиад бобслейгийн төрөлд бас алтан авсан. Тэгээд Олимпиад яг нэг хоёр Олимпиад хойлонд нороо медаль авсан тамирчид бол байдаг. Гэхдээ хойлонд нь одоо төрийн дуллаа долоосон тамирчид ерөөхдөө энэ тамирчид сур байдаг юм байна. Олимпийн өвлө Олимпиад нэг л удаа бойкот болчихсон. Нэг л ус бойкот зарласан. Яа 100-д нэлийн байдаг шүү манай хүртэл 80 онд ороогүй те. А юу 84 онд ороогүй шүү те. А Тайван улс 1980 оны өвлө Олимпиад надад нэг өнжижсэн. Яасан гэс чинь Олон улсын Олимпийн ронд бид нар бүгдээрмд хатаар тус гэдэг нэртэй орноо гэсэж үгүй ээ гэдэг. Та нар Тайван гэдгээр оор гэдэг. Тэгээд Тайванчууд тэрийг эсэргүүцэд ямарсан. 80 оны өвлө Олимпийг одоо болж исэн. Тэгээд 1964 оны Австрийн Инсбрукийн өвлө Олимпийн дээр цас ороогүй гэдэг билээ. Тэгээд Австрич уг цастай газар шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд нөгөө цэргүүд баахан цас мөс эдэр авчираад хідэн шоо би нөгөө тэр хэмжээсүүдийн нэг сайн ойлгодгүй болохоор сайн бас ярьсангүй те маш их цас юу өдөр ингээд Австрийн одоо зэвсэг төчин зөөж авчираад тэгээд өвлө Олимпиг цохолж исэн тохиол байд юм билээ. Тэгээд Тайван ч одоо Тайван гэдэг нь Chinese Taipei гэдэг нэрээрээ явдаг шүү дээ. Нөгөө хин энэ дээр тэгэхгүй бол нөгөө нэг Тайван гэдэг нэрээр хятад нь урлаад байдаг. Тайванчууд нөөцтэй тустай ормоор байдаг. А яг хятад гэж мэдээж орохгүй. Тэгээ тэнгуут яг нөгөө Олимпийн ороноос яг хин хиндээ нөгөө win win гэдэг шиг happy болох гэж яг юу яасан бэ? Тэгтээ Chinese Taipei гэж олон улсын тэмцээнүүдэд орцдаг. Тэгэл дундыг барихгүй болохгүй шээ олон улсын барьж тэ. За тэгээд манайхаа I Tonya гэдэг кино үзвэл энэ Оскарын шагналд бас нэр дэвшүүлсэн кино шүү дээ. I Tonya-гийн кино үзвэл яг Tony Hard ингээд Америк нэгдсэн улсын одоо уран гоохрын амьшин дүүх гэдэг. Энд дэр бол Nancy Kerrig нэг тухайн гол өрсөлдөг жоохон одоо нөх хөлийн гимтэх гээд улсын арга да. Яг бол тэр чинь улсын арга та төрүүлсэн чим өндөр оноотой олимпийн наадам. Нэгэн л орн тий. Тий. Тэгээ Тони Хардингийн хуучин найзлаа Джеф Гулили гэж нөхөр нэг хүний хөслөд нөх Каригны чинь хөлийн дугуулах га борохоор цохиула тий. Тэрнээс болоо бүүн одоо сенсац. Гэхдээ энэ хоёр тамир чинь хуулийн олимпийд явсан байх хуулийн гавээгүй. Тэгээд энэний дараа нөх хэрэгэн шүүх хурлын борлон Тони чинь 3 жилийн ял аваа 160 сая долларын одоо өртөө болоо 500 цаг одоо нийгэм тусдаа ажил ингээд дампуураад тэгээд чи нохоц домод руу ордог тийм ээ өөр өөр төрлүүд рүү ороо тэгээд ийм түүхөөс өвлө Олимп тус байдаг. Тэгээд 1928 онд болохоор одоо тийм морин чирүүлж цанаар уралдаж тийм төрөл байсан байгаа. Наад чи өстэй яг нэг тийм 100 жилийн өмнө байж болох төсөлдөгдгөр юм биш. 100 жилийн өмнө орж гоё шүү дээ. Яруу нариг мэрэг амжилт донд уран зохиол мөгөл хөтлөв явж. Тухайд аль нь спорт вэ гэдэг нь юуныхан тогтоож чадахгүй тухайд ч тогтоох юуч байхгүйсэн шүү дээ. Хөлөө мөдлийн орох гэхдээ бөмбөгний янз тест тийм. Эхний үеиг Аргентины бөмбөгөр хоёр дахь бөмбөгийг Ураган бөмбөгөр тоглолоо гэдэг шиг тийм. Тэгэд чаргатай морь уралдаан одоо 1932 онд байдаг ч юм уу тийм ийм зүйл байсан. За тэгэд битүүр бас гой гой түүхүүд ярих юм бас нэг аль дурт одоо Бруно Бананы гэж одоо Тонгагийн тамирчин маш гой түүхийг би тэр өглөөлөй би дундуур ярина. За Стивен Брэдбери гэж одоо Австралийн тамирчин ногоон тэмээ Олимпийн анхны алтан медаль дээрээс нь үнэхээр гой түүх байгаа. Энэ хоёр гой түүхийг би тэр өглөөлөй би дундуур ямарцсан. Үзэгчдээ ярьж гинэ. За товчхондоо л юм. Аха. За тэгэд өвлийн олимпийн товчхон статистик хуваалцъя те яг нөгөө медалийн төвөөр тоогоор нь те. А юу бол нэгт бол Норвег төрүн. А за яг маань ярьжсэн Норвег орд юм байна. Хоёрт нь Америк, за гуравт нь Герман байд юм байна. Тэгэд а нийт медалийн тоогоор нь болохоор Норвег 368, Америк 307, тэгээд Герман 240. За тэгээ араас нь зөвлөлт холбоот ус бол 194 медальтай ингээд ер нь болж чагсдаг юм байна. Тий. Гэхдээ энэ дээр нөгөө зөвлөлт холбоот ус Оросыг нийлүүлэлт
цоо одоо зүүн герман германы нийлүүлэлт цоогод энэ аягүй бас нэг тийм жоон компликейтед гэх юм уу жоон асуудалтай энэ бол тийм одоо нөгөө хөлн бөгчс ярахаар нөгөө баруун германы үзүүлсэн амжилт тэгээд юу гэх бас нэг тийм болчихдаг шүү дээ тийм энэ дээр бол дандаа нэмэлт тайлбартай л явахгүй ерөөхдөө бас болдгоо энэ бол өвлийн олимпийн номер 1 бас бол норвег шүү манайхаа ялч тийм байдаг юм байна аа бэжингийн олимп одоо ингээд олимпиан эхэлж байна одоо би өөрөө тайлбарлана тийм тэгээд чиний хувьд Бээжингийн олимпиадын талаар гоё үзэж байгаа мэдээлэл өгөөч. Цар тахал гэдэг ерөөхдөө олимпийн түүхэнд бас ийм тохиол нэгж болж байгаа хөө, тий? Тийм. Яг уу. За би тэрэн дээр хариулъя. Гэхдээ тэрнээс өмнө би танаас бэлдээгүй нэг юм асуу гэж бодож ирсэн. Бэлдээгүй асуулт жижигхан асуулт. Тань яг өвлийн олимпиад болоод ирэхэд яг хамгийн хүлээж үздэг нэг спорт ёо. Яг нэг хүлээж үздэг сонирхдаг. Яг нэг гол биатлон. Аха, яг зорно гэвэл тий. Зорно гэвэл биатлон. Яг миний хувьд бол хоёр л үү, хоккей биатлон хоёр л тий. Би яг уу биатлон ихгүй. Нөгөө Бьорн Далмалны чи сүүлийнх нь үеиг бол үзэж авсан. Тэгэд юунд би их төрс. Curling айгуу гоё сонирхолтой байдгийн. Curling айгуу гоё сонирхолтой гоё. Тэгээ гоё тактиктэй гоё спорт. Curling нэг гоё түүх байдэн. Тэрийг яг уу бид нар дундууд нь ярина. Британий нэг шидэн Шотланд гэрийн одоо эзэгтэй нар Британий түүхэнд Олимпийн бас медаль авчирч ирсэн. Curling амар гоё шээ. Тийм бэлээ. Тэрийг гоё ярьж өгнө дараа. За тэгээд Бээжин олимп бол яг уу олимп дэлхийн одоо юм том хэмжээний спортод яд бас монголчууд уулны гоё одоо цаг үе таарсан те 2018 онд Оросд төлөв мөнгө оргоолло 20 онд 20 онд болох ёстой байсан те Токиогийн зуны олимп тэгээ 22 онд Бээжин гээд Бээжин өвлийн олимп гэсэн сайн тий 18 он те тэгвэл нэг Монголыг тойроо дэлхийн хамгийн том дөрвөн спортын үе ингээд одоо гурав нь ингээд тойроод үе ингээд болчихж байгаа ийм цаг үе данч харамсалтай нь ингээд цар тахал таарад ингээд Токио руу мэдээж явсан маш зөөхөн баг тэнд байсан хүмүүс л одоо мэдэрч амжсан баг тэгээд одоо Бээжин дээр бол ямар ч үзэгчгүй зөвхөн байгаасаар болсон тэр мэдээллийг бол сайхан одоо тэр шийдвэрийг гаргасан ахтын сайн газарс тэгээд ковидос болоод тэгээд хэдийн хувьд бол ер нь ковид гарснаас хойш анх одоо гарснаас хойш ерөөсөө zero covid гэдэг үеиг бол баримталж байгаа тий тэг тэг байлгах гэж хичээж байгаа тийм учраас бол үзэгчгүй байхаа болсон байгаа харамсалтай тэгээд яг юу юуны хувьд бол 24-р Бээжингийн олимпийн хувьд бол юу яасан Казахстантай Казахстаны Алматы хоттой өрсөлдөж ирэх авсан байлээ тэгээд нийт 84 саналын 40 саналыг нь Алматы аваад 44 саналыг нь Бээжин авч сонгогдсон тэгэхээр Казахстаны Алматыд бол одоо сонгогдонгоо алдчихсан их ойрхон сонгогдсон юм байна тэгээд түрүүн таа дурчсан Бээжингийн олимпийн хувьд бол одоо Бээжин хот олимпийн дүүхэнд зуны болон өвлийн олимпийн зохион байгуулсан анхны хот болж байгаа мэдээж басна онцлог байна. За тэгээд нээлтийг бол хүмүүс мэн мэдж байгаа хаа одоо 2 сарын 4-нд орой 8 цагаас бол нээлтийн үйл ажиллагаа бол 2 сарын шүү. За яг мэдэх хэрэгтэй. 2 сарын 4-өөс 20-ны хооронд үргэлжлэн тэгээд бас яг нэг юм гоё юм байдаг юм нь одоо хууч нөгөө Японд солгосон үед дэлхийн аварга байна тий. Саяны Пинжаны үеийн гоё юм нөгөө монголчууд үзэхэд их таатай цаг таардаг тий. Бүр нэг шөн үүрээр мөрээр явахгүй тий. Тэгэхээр зарим нэг юмчээс хэцүү шүү дээ тий. Барьцлын чи өглөө 6 цагт эхэлсэн шүү дээ. Барьцлын нээлт мэлт тий. Яста чиггүй яг зун тултаа бас нэг аргалаа тий. Тиймээс ер нь бол хэцүү байдаг. Тэгээд Азад болж байгаа мөртлөө одоо Катарын дэлхийн аварга бол нэлээд цагийн зөрүүтэй болно. Орос ойрхон мөртлөө баруун талдаа ихэнхтэй болчдөг учраас бас их цагийн зөрүүтэй байсан шүү дээ дэлхийн аварга тий. Тиймэрхүү нэг асуудалтай байгаа. За Бээжингийн олимпийн хувьд бол нийт 7 спорт байгаа юм байна. За 7 спорт гэхэр цөөхөн сонсогч гэж магадгүй тий. 7 спортын дотроо нийлээд 15 одоо төрөл гэх юм уу да тий. Нэг төрлийн спортын дотроо төрлүүд. Тэгээд нийт 109 одоо тэмцэн болно гэсэн үг. Ян зүрийн тэмцэнүүдийн тусад нь авч үзэх юм бол тэгээ энэ их сонирхолтой. 2008 онд Бээжингийн Олимпик болоод эрхийг авах гэж байгаа. Дээрээс нь эрхийг аваад зохион байгуулахад бол маш их мөнгө зарж ирсэн нэр хүмүүс бол мэд. Ер нь Олимпийн түүхэнд хамгийн өндөр өртөгтэй хийсэн одоо Олимпийн тэгээ дэлхийн аврах хүртэл ороход тийм. Спортын үйл ажиллагаануудын нэгээр бол хүмүүс яригддаг 43 тэрбум долларыг бол нийт зарцуулж ирсэн гэж статистик байдаг юм байна. За харин энэ жилийн одоо Бээжингийн өвлийн олимпиад бол 3.9 тэрбумыг зарцуулж байгаа гэдэг нь маш баг зардалтай хийж байгаа гэсэн хажууд нь. Шотландд яг энэ талын хичээл бид нар бас орж ирсэн. За би бас энэ талын судалгаанууд хийж ирсэн. Ерөнхийдөө олимпийн гол зардал дандаа дэд бүтцэд авчих тийм байна. Одоо үүд чинь олимп зохион байгуулж байгаас ирээдүйд тэр дэд бүтцийг ашиглахын тулд одоо тэр метро ч юм уу зам ч юм уу тэнд рүүгээ асар хөрөнгө оруулалт хийдэг. Тэгээд яг Бээжинд яг тухайн үед нэг зам руугаа асар хөрөнгө оруулалт хийц учраас одоо нэг метро ч юм уу зам ямар нэг юм барь шаардлага واخхой цэнгэлтгүүд нь ч гэсэн бэлэн тий. Өвлийн олимп болох одоо өвлийн эдэн хэрэгслүүдийн тавилт болчих учраас зардал намаагүй хэнд гарч байгаа юм бол. Тий зардал нь илүү бага гарч байгаа. Тэр үед яг бүр улс төрлүүд алих гох. Гэхдээ ер нь улс төрийн хувьд ч гэсэн засаглалын хувьд нэлээд чиглэл нь өөр байсан. Зорилго нь өөр байсан. Эдийн засаг талаас ер нь нэлээд чөлөөтэй өсөлтөө нэг дэмжиж явж исэн. Одоо дэлхийд ерөнхийдөө
зөв гэх юм да тий ойлголт өх их хүсэл их байсан тий за одоо бол Ши Жинпин 12-3 оноос хойш бол нилэн өөрчлөгдөж байгаа нилэн хартаа тий зөв чиг өхгүй нөө ковид чин тедрэг болсон жоохон буруугаар харуулчихсан шүү дээ тий чиний амьдралыг өөрчилсөн отогч уухан гэж хэрэн шиг одоо энэ чинь бас нэг тий бас нэг хятад аягуу зовлттой байгаа хөх тий 8 хоног ингээд дэлхийд хятад чин гоё шүү өөр шүү гэж хийх гэх тэнгүүд тэрний чинь өмнө юу орсон бохгүй яхаа ахад нэмээд ярьж байгаа тий манай үнэ сонирхолтойж магадгүй хятад нөөг Суданы Дарфорд нөө зэрэг зэвсэг нийлүүлээд Стивен Спилберг чи нэлтий найруулсан бохгүй юу Стивен Спилберг та нар Олимпийн наадам хийж ягаад тийм ажил хийгээд байгаа юм Стивен Спилберг болоод тэгээ Жан Имо Ууш тэгээ нөө хэрэв байдаг Жан Имо Ууч нь 8 оны Олимпийн наадмыг найруулдаг тийм үүтэйсэн бохгүй тэгээд Олимп болгоны өмнө хятад төвдүүд нөө 8 оны Олимпийн өмнө тусгаар тогтно гэ бо юм болсон шүү дээ сайн Олимпийн өмнө шинжээ угрын асуудал мэддэж байгаа бохгүй яг Хонконг ч бас хөндөгдөж байгаа. Тий, тэгвэл Олимп болгоны өмнө том дэлхийн нэгэн анхаарч байгаа юм нөхцөлдөр дандаа нэг тийм асуудал гардаг. Хятадуудын хувьд бол ямар ч энэ зовлоноос одоо сарлиагүй болооч биш хараад байгаа шүү дээ. Тэгээ ер нь улс төрийн нэлийн асуудал байгаа. Тэгээд нэг улс төрийн бойкот хийсэн тийм нэлийн хэдэн улс Америкас эхлүүлээд баруун нэлийн олон улс бас улс төрийн бойкот хийсэн юм. Асуу яг тамирчдын хувьд бол оролцсон гэхдээ улс төрөөр бол одоо төлөөсөн хүмүүс олчихгүй. Авчны хүмүүс олцохгүй гэсэн юм байсан байгаа. За тэгээд Бэжингийн Олимпийн нээлтийн үйл ажиллагааг бол мөн адилхан Жан Имо найруулагч бас яг найруулахаар болсон байгаа. Намзын гой болсон сүдгөл. Тийм гэж найдаж чинь Жан Имо найруулагч бол одоо хятын ялангуяа барууныг барууд бол хамгийн танигдсан хамгийн шилдэг одоо домогтой найруулагчдын нэг. Миний ч гэсэн бас хайртай найруулагчдын нэг бид нар шоугараас гэсэн киноны тухайн нь бол бас ярьж исэн юм байгаа. За тэгээд Бэжингийн Олимпийн хувьд бол ерөнхийдөө товчхондоо бол иймэрхүү байна. Хүлээлт бол мэдээж нэлээд өөр нөхцөд улс төр талаасаа дэлхийн спорт эрүүл мэнд маш олон талаасаа ийм содон сонирхолтой одоо Олимпиад болох нь. Тэгээд Бэжингийн Олимпиас хамгийн хүлээж байгаа одоо спорт ч юм уу харж байгаа амжилт үзүүлнэ харж байгаа тамирчин ч юм уу төрөл юу байна? Би бол одоо юу гэж байгаа хоккей жоохон анхаарч байгаа. Яг л өмнөх хоккей дээр ч нэг Германч финал руу үлдсэн шүү дээ. Тэрээс нь хоккейн дээр одоо NHL-ийн аймагт ковид юмсаа оролцохгүй. Тийм учраас NHL-ийн аймагт оролцохгүй гэхэлэр нөө өрсөлдөөн одоо нөө шилдэг 7 гэж үсэм бол тэр чинь ерөөхдөө ингээд арай өргөн болоод эхлэх байхгүй. Тэгээ энэ шил гэдэг нь одоо Америкийн хоккейн лиг тийм учраас ямар ч мэрэгжлийн аймагт оролцохгүй гэхэлэр энэ бол ерөөхдөө хоккейн өрсөлдөөнийг нилээ өрсөлдөөнтэй хаанаа төрөх үү. Өмнөдөр бол орж төрүүлсэн шүү дээ. Тэгэхдээ Олимпийн орооны нэр дээр оролцсон тийм. Одоос Олимпийн орооны нэр дээр оролцсон яг гэх юм бол нэг допинг асуудал. Энийг бол дараа нь туссан сэдв болгоод хэвлэлээ гоо ярилцсан. Тэгэхээр ямар ч сан хоккейг л би илүү харж байна. Дээрэс нь би өөр хоккей тайлбарлана. Үйлчлээ Олимпийн наадамд. За за тэгвэл цаахан тайлбартай хоккей үүсгэнэ. Би бол curling ар би мэдгүй нөө төвх мөх амжилттай сайн мэдгүй. Гэхдээ нэг Олимпийн болох болгонд curling айгу надад айгу сонирхолтой санагдаад байдгийг үзэхэд их. Чи ямар өөртөө спорт үзтээ. Гүй гой тэр чинь яг бодох юм бол өөртөө шүүх байхгүй. Бас бас гой байхгүй. Яг тийм гэхдээ өнгөцгөө харахад байдаг талтай ялтач. Аа өнгөцгөө харах гэдэг гал юм байна л да. Curling тайлбарлаж ирсэн шүү дээ гэж Тэг гоё тест яг гоё гоё тий. Тэг биатлон яг нөгөө нэг том спортууд бол биатлон. Тэр нөгөө нэг уран гуулгалт энэ төр чинь бас нэг нэг сайн тамирчдын ч юм уу мэдгэхгүй ч гэсэн үзэхэд их гоё үзэгчлэнтэй тийм гоё өдөрштэй тий. Спорт штэй тий. За тэгээ энэ үрээд өнөөдөр ямар ч байсан сдэв болвол өндөрлж дээ. Тэгээд мэдхгүйг асуу шоу маань бол ганц спортоор бол явахгүй тий. Таны мэдхүү түрүүн ярьжсэн кино урлаг спорт маш олон төрлийн сэдвэр бол яванда ярилцаад ингээд явна. За одоо яг одоогийн байдлаар бол өвлийн олимп ингээд эхэлж байгаа учраас өвлийн олимптай холбоотой бас мэдээ мэдээлүүдийг онц бас өөр сонирхолтой одоо чинь Африк ТВ-ийн агуулгын аврах шалгуулт тэмцээн бас одоо эцсийн шатнууд руу удахгүй орж гээд тэрний талаар бас боломж нь байвал ярилцах сонирхол бас гарч магадгүй те тэгээд бас одоо ингэ штэ одоо ерөөхдөө кино урлаг энтертейнмент талын юмнуудыг манай ерөөхдөө расти манай ерөөхдөө ийг явчихна за би бол ерөөхдөө бас тэгээд газар зүй хөл бөмбөг одоо спорт холбоотой тань мэдэх юмнуудыг хийгээр нь тэгээд манай үзэж мэдэж байгаа би газар зүй айгуу сонирхдаг тийм учраас дэлхийн бүх улсуудыг бас нэвтрүүлгээр танилцуулна тий. Тэгээ нэг 5-10 минутанд одоо ингээд монголчууд ингэдэж шв нэг уус мус хайгаал боо юм болж шв. Тэнгүүд манайхыг үзэж явах юм бол ингээд одоо ямар ч жил бил болгох уу ямар ч бүх улсуудыг тий одоо Бутан гэхэл одоо ийм ийм учиртай тиймээ бүх нүүдийн гой танилцуулга дэлхийн бүх улсуудыг гой танилцуулаад яам гэхтээ богнохон. А за тэгэхээр ер нь бол энэ суугаар Zion University YouTube суугаар бол олон төрлийн контентууд явах нь байна. Нэг нь бол мэдхгүйгээ асуу байгаа. За тэгээд тэрнээс гадна богино хэмжээний те бас одоо сая газар зүү гэсэн спорт янз бүрийн түүхтэй холбоотой юмнууд бол ингээд маш олон төрлийн юм явна. Тийм учраас subscribe дарахаа мартав, like дараарай, сэтгэлдээ гоё хуваалцаад яваарай. Дээрэс нь мэдхгүй зүйлээ асуу те. Мэдхгүй зүйлээ асуугаарай те. Асуу гэдэг нь би түрүүнд дурдчихсан энийг л олон бол дурдахгүй гэхдээ бид нар бүх юм мэддэг гэсэн үг биш. Энийг судлах нь өөрөөсөө бидний хувьд бас юм сонирхолтой бас одоо
процесс явагдаж байгаа юм шүү. Тэгээ хамт судалцгаана гэсэн үг. Тийм учраас мэдхгүйгээ асуугаараа комент үтээгээр ямар сэдв, ямар мэдээллийн талаар баймаар оноос сонирхолтой байна гэж бол бодчих. Тэгээ цаашаага олон төрлөө ярилцвах Instagram дээрс тахаа мартав. За тэгээд өвлөлийн бодохгүй ихлэгэн байна. Өвлө олимпиар тайлбараар үзээрэй. Тэгээд дараа дараагийнхаа видео контент юмнуудаар уулзсаа лайк дарахаа мартав. За ингээд бүгдэнд нь баяртай дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. За баяртай.